Сэтгэлээ тандгүй зүрхийг чинь яалтай. Энхрийн цайлган бүсгүй. Сайн байна уу? Та яг одоо ярилцлага өгөх боломжтой болов уу? Аа, боломжтой. Үзэж амжаагүй байгаа. Аа за. Та бүсгүй киног үзэж амжсан уу? А арай амжаагүй байгаа шүү. Үзэж амжаагүй байгаа. Аа, сонссон гэхдээ арай үзэж амжаагүй байгаа. За, тэгвэл та яг одоо бүсгүй киног хамт үзэх хүнээ болзонд ирэх боломжтой юу? Боломжтой, боломжтой. За, тэгвэл хоёулаа эхнэр лүү байж болох. За тэгээ. Оо, ямар гоё юм бэ? Болно шүү дээ. Одоо шууд уу? Яах залгаад уу? Тий. Яана. За тэгээд. Байна уу? Аа байна. Аа миний юу хийж байна? Энэ газар явж байна. Хоёулаа яриадсан шүү дээ, нөгөө 16 нөгөө бүсгүй юу нээлтээ хийж байгаа юм байна. Нэг үзэх гэсэн хоёулахнаа нэг үзэн мүзээ гэж яриадсан шүү дээ. Тий. Тэгсэн чинь өнөөдөр яг тийм боломж гарчлаа. Юу, би харин чамаас нэг юм асуух гээд. Аа, юу юм бол? Аа, нөгөө надтай хамт бүсгүй үзэх үү гэж асуух гээд болзоонд урьж байна. Оо, нэр юм. Нээрээ. Би уг нь түрүүлж асуух чинь. Ханаа, тэгээд өнөөдөр хэдээс гэлээ? 2 цагаас. 2 цагаас хантайгаа тэр бүсгүй гээд тэр тоглолтыг үзэх үү? Хурдынхан ирэх юм байна. Тий, тэрийг үзэх тийм боломж гараад ирлээ шүү дээ. Яг бодож байснаар. Оо за. Оо за. Миний харин чамайг болзоонд урьж байна. Хоёулаа кино үзэх үү? Тийм шүү дээ. Ойрд үзээгүй юм биш үү? Тэгээ. Тий арай. Тэгээ. Үзье. За. За окей. Тэгвэл хоёулаа хоёр гээд юун дээр уулзъя. Шангрила дээр уулзъя. Би чам руу чатаар хэзээ гэдэг лээ за. За. За, ингээд та ингээд хосоо амжилттай болзоонд урьж чадсан болохоор танд одоо ингээд бүсгүй киноны тасалбар бэлэглэе. Аа, за, баярлалаа.